Энэ ертөнцийн бүхэл хүмүүс дахин давтагдашгүйгээр бүтээгдсэн. Цаг хугацаа өнгөрч, улирал бүхэн эргэвч, хүн бүр өөр өөр. Бусдаас амжилтаараа ялгарсан эрхмүүдтэй бид ярилцаж, тэдний бусдаас ялгарсан түүхийг хүрнэх болно. Алганы миньхээ арилшгүй, гурууны миньхээ хувиршгүй, өндөрний миньхээ өөрчлөгдөшгүй. Минийхээ минийх. Энэ бол Алганыхээ ток шоу. Синий телевиз дээр суугаад харуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Алганыхээ ток шоу шинэ 7 өдрийн шинэ зочны ярилцлага туудахгүй эхлэх гэж байна. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээр би та бүхэнтэй дэлгэц болон хошин урлагийн тайзнаас үзэгч та бүхэнтэй уулзаж эрч хүч урам зоригийг бэлгэлж байдаг нэгэн уран бүтээлчийг нэвтрүүлгийнхаа хомирт онцлог ирсэн байгаа. Нэвтрүүлгийн уламжлал ёсоор бид зочинтой холбоотой видео мэдээллийг дэлгэцэнд үзүүлье. За энэ мэдээллийн дараа хамтдаа зочноо өгтөө авах болно. За ингээд өнөөдөр Алганыхээ ток шоуны хомроос үзэгч та бүхэнтэй илүү ойроос уулзуулахаар урьсан зочин маань Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан МУСТА продакшнаараа оглож байгаа жүжигчин ТЭмүүЖин ингээд Темкагаа хамтдаа студид өгтөө авцгаая. За сайн байна уу? Сайн байна уу? За сайхан аварчж байна уу? Нэвтрүүлгийнхаа хомор урж байна. За бүгдээрээ сайн байцгаана уу? Сайн байна уу гэд. За ингээ Алганыхээ ток шоу бас урьсан зочин бүртээ цагаан сүүнийхээ дээжийг өргөн барьж яриагаа эхэлдэг уламжлалтай. За баярлалаа. За тэгэхээр өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж цаг зав гаргасан Темката баярлалаа. Тэгээ надаас гадна тантай ярилцахаар манай студид бас Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн оюутан залуус маань ирсэн байгаа. Оюутнуудтай бас энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэд мэдээж уран бүтээлч хүнтэй уулзсан. Сүүлийн үеийн уран бүтээлийн сонин сайхнаас яриагаа эхлэх нь зөв хэрэг бахаа гэж бодож байна. МУСТА продакшн болон хувь уран бүтээлч Темкагаар сүүлийн үеийн уран бүтээлийн сонин сайхан юутай байна вэ? За баярлалаа. Юуны өмнө Алганыхээ энэ хүү сайхан нэвтрүүлэгтээ ток шоунд наваг ирсэн. Танай хамт олон маш их баярлалаа. За тэгээд Темкагийн хувьд МУСТА продакшн сая одоо 3 сарыг дуустал 4 сард хүртэл одоо бүтэн сарын хугацаанд миний ээж Атма нэртэй одоо Enidmi Entertainment шоу тоглож дууслаа. За тэгээд хөдөө орон нутгаар бас үзэгчтэй орон нутгуудаар явж тоглолтоо хүргэлээ. За тэгээд мөн бас одоо наадмаар өвөр Монгол руу бас урилгаар очиж тоглох урилга авчаад байж байна. За хувь уран бүтээлчүүний хувьд гэх юм бол саяхан бас тоглолтынхаа өмнө 100 жилийн морал хэмээх одоо бүрийн хэмжээний уран сайхны киноны зураг авалтанд яваад бас нэгэн киноны зураг авалтыг ард гарчаад одоо киноныхоо нээлтийг хүлээгээд байж байна. 5 дугаар сард тэгэхээр шинэ киногоор бас үзэгчтэй уулзах нь байна тийм үү? Одоо нөгөө ойрд кино тоглоог хэлэхүү те. Тэгээд бас цаг зав маань ч ихсэг сайхан таарсан F студийн бүтээл одоо 100 жилийн морал гэдэг одоо уран сайхны киноны гол дүр Бандхүү гэдэг залуугийн дур тоглосон байна. Одоо тухайн дүрээрээ дамжуулж тэр киногоор дамжуулж нийгэмд өгөх гээд байгаа санаа нь юу юм бол? Анх бол манай Амри найруулагч надад санал тавьсан. Тэгээд нэг юм 100 жил амьдэрсэн залуугийн тухай кино. За энэ бол яг амьдрал дээр бас байхгүй сэдв юм хийсвэр те фантази гэж ярьдаг шүү дээ. Тийм сэдвэлтэй. Гэхдээ надад их зохиолыг анх ингээд сонсоод их сонирхолтой санагдсан. Би яг энэ царай зүстэйгээ яг энэ би хатгаа 100 жил болж байна. Ууц юм уу? Тэгээд зохиолыг уншаад үзсэн нэг юм 100 жил амьдэрсэн залуу. Тэгээд яг нэг юм цаг үед одоо ингээд яг өөрийнхөө байгаа 20 идэх настайгаар гаццсан тийм залуу. Тэгээ яагаад гацснаа ч одоо ингээд өөрөө тэрийг ойлгохгүй ингээд яваад байгаа. Одоо юу гэдэг Монголын бүхэл одоо өнөөдрийг хүртэл бүх цаг үед ингээд одоогоос 100 жилийн өмнө байсан юм гэхээр тэр бүх цаг үед туулсан нэгэн тийм сонин итгэд дүр байсан. Тэгээд бас сэдвийн хувьд ер нь яг урд өмнө байгаагүй. Жишээлбэл урд өмнө одоо юу гэдэг Темкагийн тоглож байгаагүй тийм жанр тийм сонин фантази зохиолтой. Киноны маань гол хэлэх санаа гэх юм бол өнөөдөр юу гэдэг хүн ингээд амьдрал дээр одоо бидний яг одоогийн байгаа цаг үед те хүн одоо ингээд эд материалч гэдэг юм уу яг амьдралын мөн чанар гэж яг юу гэдэг юм бэ? Аз жаргал гэж яг юу юм бэ? Хүн яг яаж амьдрал тэр нь амьдрал болдго юм бэ гэдгийг те. Ингээ биеэрээ мэдэрч яваад тийм 100 жил амьдарч байгаа залуу. Тэр
дүрийн маань мессеж гэсэн одоо залуучуудад их гоё очих байх. Найз нөхөрлөл гэдэг ямар үнцэнтэй байдгийг, хүний амьдрал гэдэг яг аз жаргал үн мөнгөнд байдаг юм уу, тэ? Эд тогшил, баян сэтгэлдээ байдаг юм уу? Эсвэл хүн яг хайр дурлал сэтгэл дүрэн байж иж энэ амьдралд гоё аз жаргалтай байдаг юм уу ч гэдэг юм. Аюу олон талаас нь сэтгэл хөдлсөн тийм зохиол байгаа. Тэгээд кино мөн утгагүй нээлттэй ихэр үзэгчд үзэх байх. Аха. За тэгээд үзэгчдийн 5 дугаар сарын бас кино сонголтын зэсэнд 100 жилийн эм орлого хэмээх шинэ кино нэмэгдэж байгаа юм байна. Тэгээд мэдээж бол Монголын үзэгчд маань дотоодынхаа уран бүтээлчдийг дэмжиж кино театрууд ер нь пэгэл хүнтэй байдаг болсон. Тэгэхээр очиж үзээд бас өөр өөрийнхоороо дүн тавьж дүгнэлт хийх байхаа гэж бодож байна. Ер нь өнөөдрөөс ингээд эргээд харах юм бол Темка туулаа хүү гэдэг дүрээр анх бүрэн хэмжээний гол дүрээр үзэгчтэй уулзаж байсан. Тэрнээс хойш дэлгэцийн хідэн бүтээлд тоглож байгаа. Яг хүсэж мөрөөдөж байсан тэр дүрээ бүтээж чадсан байгаа юу? Туулаа хүү гэдэг яг дүр бол миний яг соёл урлагийн сургуульд яг мэрэгжлийн ангид нь сураад тэгээд яг тэр төгсөх жилээ тоглосон кино. Анхны маань одоо бүрэн хэмжээний уран сайхны кино. Тэгээд анхны бас яг кино маань өөрөө бас гол дүр гэж таарсан. Тэгээд тэр кинонд их дуртай байдаг. Одоо хүртэл хүмүүс гоё тэр киног ингээ ярьдаг. Бас баяр одоо ингээ баяраар шинэ жилийн орой ч юм уу ингээ нэг гардаг кинонууд байдаг шүү дээ. Тэр киноны зэсэн дунд байдаг нэг баярлж явдаг. Ийм нэгэн дурлалын хоошоо ингээ гарын 10 хуруунд багтах төдийл. За нэг 10-аас арай их ч юм уу те. 10 гаруй л кинонд тоглосон байгаа дэлгэцэн. За тэгээд 2 олон ангид 3 олон ангид телевизийн сериал тоглосон байна. За тэгээд сая ингээ 100 жилийн ямар л гэдэг энэ кино тоглолоо. Ингээд нэг 10 хэдэн кино л болж байгаа баг. Тэр нэг айхтар одоо бас олон биш шүү дээ, тий. Тэгээд яг жүжигчин мэрэгжилтэй болоо жүжигчин хүн болсныхоо дараа одоо юу гэдэг яг миний өөрийн хүсэж мөрөөдөж байгаа мөрөөдөл маань бол яагаад ч вэ? Одоо тэр дөрүүдтэй тоглосон гэж хэлэх бол яагаад ч гэрт байна. Магадгүй ийм нэгэн дурлал гэдэг кино тоглож байхдаа 20-той байсан залуу. Тэгэхээр өнөөдөр ингээд тэр киноноос хойш нэг 10 хэдэн жил өнгөрсөн байна. Тэгээд би бас өөрийгөө хайцсангуй залуу гэж боддог. Маш олон одоо юу гэдэг уран бүтээлийн маань бас ирээдүйг хүлээж байгаа учраас яг хүссэн хүлээж байгаа тэр юмдаа хүрсэн гэж бол одоо хэлэхэд эрт байна. Яагаад энэ асуултыг асуусан гэхээр ер нь урлагтай холбогдсон, дэлгэцтэй холбогдсон хүн болгонд эсвэл тайцтай холбогдсон хүн болгонд тэр түүхэн дүрийн мөрөөдөл гэж байдаг юм байна л да. Одоо тэр дүр нь ер нь хэний дүр байдаг болоо. Тэгэлгүй яхаа тэгээд түүхэн кино гэдэг маань өөрөө маш гоё одоо юу гэдэг те. Үнэхээр бас жүжигчин хүмүүсийн хүсч мөрөөддөг дүрүүд байлгүй яах вэ? Бид нар ч гэсэн ингээл найз нөхдөөрөө ярьдаг. Одоо бидний найз нөхдөд манайхын дандаа л бас жүжигчд байгаа шүү дээ. Тэгээ хоорондоо ярилцсан. За манай хэн бол одоо гоё баатар царайтай гэл те. Тэм наваа дандаа гэдэг. Темк бол хизээч баатар тоглохгүй царайтай гэл те. Тэгээ яаж байгаа юм хэрэг чи буржгар үстэй те. Тэгээ Буратино шиг сормостой юм шонхор хамартай юу ч гин ингээл тэгээд ерөнхийдөө яг нэг юм залуу байгаа дүр төрх маань өөрөө тэгж бас хүмүүст харагддаг байх л та. Мэдээч яг одоо юу гэдэг түүхэн цаг үеийн сайхан одоо сэлэн барьсан Чингисийн үеийн баатарч гэдэг юм уу те. Тийм гоё дөрүүдэд тоглохын мөрөөдөж байгаа шүү дээ жүжигчин. Тэгээд хамгийн гол нь зүгээр сая бас энэ 100 жилийн ямар л гэдэг кинон дэр юм сайхан Монгол дээл өмсөд сахал үсээ ургуулад нэг тийм 1921 оны бас нэг хувьсгалын нэгэн баатарын бас ингээд тэр маань киноны бас жоох хэсэгт гараа л та. Гэхдээ тэр маань одоо ингээ миний хувьд бас нэг түүхэн дүр болчихж байгаа байхгүй. Тэгээд тэрэндээ баярлаад бид нар ямар сандаа би нэг тэр морь унж байгаа зураг Facebook дээрээ тавьсан. Маа найзууд одоо манай жүжигчин бахан найз нар маань манай найз мөрөөдлөө биелүүлчих гээл доор нь баахан бичээл нөгөөг чи баатар тоглолцсон байна гэдэг. Тэгээд яг мэдээж бас түүхэн кино тоглох мөрөөдөл байлгүй л яхав. Яг надаас их хол юм шиг. Тэгээд ер нь ингээд нөгөө юу оюутан тэр байхад дээл мэйл өмсгөр надад их тийм зохидгүй ч гэдэг юм уу. Тийм байсан байхгүй. Ингээд наваа шоолол энийг жуулчин дээл өмссөн юм шиг харагддаг. Дэлгүүрийн сүнээ шиг харагддаг гэл тэ шоолдог. Тэгээ одоо ингээд ягаад чим жоохон нас ингээд нэг арай жоохон нас ингээд яваад эхлэхээр ч юм уу. Ингээд дээл хувцас өмсгөр арай өөр харагддаг байсан юм шиг байлээ. Ямар ч сэн дээл өмсөд одоо баяр наадмаар ингээд цагаан сараар ч юм уу наадмаар сайхан дээл өмсөө явахаар бас нэг арай өөр харагддаг болсон. Энэ эрэгтэй хүн чинь нэг юм болоод ирэхээр нэг дээл хувцас ингээд нуруунд дээр үүрдэг болоод эхэлт юм шиг байлээ. Бүр цаанаасаа юм байгаа байх л та. Тэгээ яхав мэдээч бас одоо дөнгөж би 30 гаруй настай залуу хүн. Yani 40 гаруй 50 дэх өдрөөр гоё түүхэн киноны гоё дүрүүд тоглох байлгүй те. Тэглгүй яг уу. Тэр бас мөрөөдлийн маань нэг хэсэг ингэ байж л. Уран бүтээлийн бас зам урт хол учраас дээрэс нь урлаг тэтгэврт гардаггүй гэж сайхан үг байдаг шүү дээ тийм ээ. Тайзан дээр тоглох хүсэл юу н танд илүү байгаад байт юм уу? Жүжигчний мэрэгжил бол өөрөө урлагийн ямар ч төрөл жанраар тоглож чаддаг байх ёстой гэсэн одоо шалгуурын дүр тавьдаг. Одоо юу гэдэг одоо яг миний өөрийн үүсгэн байгуулсан хамтлаг маань өөрөө хошин урлагийн салбарт
одоо орчин урлагийн төрөл жанрт үйл ажиллагаа явуулж тэргээр илүү түлхүү уран бүтээлээ төрөмж үзэгчдэд хүргэж байна л да. За өмнөхөө хажуугаар мэдээч МУСТА продакшн драмын жүжиг, уран сайхны кино, телевизийн олон ангид кино ч гэдэг юм уу. За магадгүй драм төрлийн кино гэдэг ингээд олон уран бүтээлүүд мэдээж шийд. Энэ бол өөрөө юу гэдэг темка ингээд кино тоглоол яваад тахгүй ягаад тайзан дээр байгаад байгаа юм болоо гэдэг бол би тэрэнд бол тэгж л хариулмаар байна. Урлагийн бүхэл жанраар эмоц бол уран бүтээлээ хийн. Ер нь ингээд миний өөрийн одоо юу гэдэг тоглолт тайзан дээр ингэж entertainment инэдмэн шоу байдаг ч гэсэн миний ихэнх тоглосон одоо кино маань дандаа драм төрлийн кинонууд байдаг. Тийм тэгээд инэдмэн кинонууд бас ховор штэ. Яг олон ангид кинон энэ гурван найз энтер инэдмэн төрөл жанртай байсан болохоор хүмүүст бас нэг тийм инэдмэн юм тоглоод яваад юм шиг харагддаг ч магадгүй. Ер нь темкаг ингээд эргээд хараад байхад жүжигчин гэдэг карьер дотроо байж болох бүх салбарт ажиллаад үзсэн уран бүтээлч нөгөө хорн гарна гэдэг шиг болцсон юм болов уу гэж боддیں۔ Одоо миний мэдх юм бол цоглог гэдэг хүүхдийн хөтөлбөрт байсан хүүхдийн ордонд байхасаа эхлээд за тэгээд дээрээс нь суйс төгсөөд бол маск продакшны тоглолтод ажиллаж байсан, хамтлаг байгуулад өөртөө дуулаад бүжгээр ялгарсан юм хамтлаг бой бэнд гэх юм уу те байгуулж үзсэн. Тэгээд дээрээс нь хошуу урлаг дэлгэц гээд ингээд явж ийн л да. Ер нь таны өнөөдрийн Тэмүүжин бий болоход одоо өнөөдөрт хүртэл туулсан замд ер нь ямар алдаа оноо, ямар одоо баяр гуниг байдаг вэ? Зүгээр сайхан юм торшиг замаар ингээд явсаар гоод өдөө хүртэл ирнэ гэж бол мэдээж байхгүй шүү дээ. Одоо анх соёл урлагийн сургуульд орохдоо өөртөө тавьсан зорилго маань ямар ч үсэн сурсан мэрэгчлээ бол үнэнч байж. Тэгээ энэ хүн мэрэгчлэр хэрэг сурах гэж л байгаа бол тэр мэрэгчлийнхаа эцсийн заавал үзэндээ л гэж одоо бодож анх зорж соёл урлагийн сургуульд орсон. Яг оюутан байхдаа бидний гоё хүсэл мөрөөдөл бол нэг юм өөрсдөө яг өөрсдийнхөө бас нэг мөрөөдлийн нэг хэсэг те хамтлаг байгууллаа хэдүүлээ гой дуулж үзье бүжгэлж үзье бид нар дандаа хамтлаг дуучдын ард бүжгэлж явдаг байсан залуучууд л та. Тэгээ сонио ингээд суйсын бүжгийн ангийн хүүхдүүд ингээд энэ бүжгэлэн штэ драмын ангийнхан бас бүжгэлээд явдаг байсан байхгүй. Тэгээ нэг тийм одоо юу гэдэг юмны ард тайзны ард бүжгэлэн итүүд митүүд хийн те тэгээ хамтлаг дуучдын тоглолтын ард. Тэгээ бид нар чинь нөгөө хамтлаг дуучдын ард бүжгэлж явна тэгэл энэ шуурлын продакшнуудын ард ч гэсэн эхлээд төгсгөлтөнд бүжгэлдэг тайзын зөөдөг энэ гэрэл унтраал гэрэл асуунгууд нэг ширээ байж идэг ш тэр чинь бид нар байсан байхгүй. Тэгээ яг тэр үедээ харанхуй тайз мэзацсаал тэр тайзны ардалт ах ичнэрийг хувцлагт нөгөө хурдан хувцлагт нь тусгаж хувцлагтын өсүүлж өгөөл гарган те ийм арын албанд ажилдаг. Тэгэж явж байгаа бид нар яг нэг өдөр хэдүүлээ ер нь ганц нэг дуу дуулаад үзье л та. Хэдүүлээ ингээл зүгээр байхдаа ингээл баян дуулж муулаад гитар дараал ингээл тэгдэг байсан болохоор хэдүүлээ ер нь дуу муу гаргаад үзүүл яа тийм. Тэг яг нэг хүүхд насныхаа бас хүсэл мөрөөдлийн нэг бас нэг хамтлаг байгуулад бид нар ямар ч үсэн нэг цомогтой нэг CD-ний баярын нэг бүтээн хэмжээний тоглолттой тэгээд одоо гэрт маань ингээд CD маань байж идэг тийм ингээд аплашгийн үзэхэр их гоё ингээд бүгд нэг гитар уулцсан зураг мөрөгтэй. Тэг яг тэр бидний хувьд бас нэг түүх болоод үлдчихэж байгаа. Тэгээ яг тэрнээсээ гараад залгуулад ингээд жүжигчнийхаа мэрэгчлэр ингээд бүгд тустай ажилласан л та. Анх Тамира маань драмын театрт ажиллаад Алдар маань маскт BX-д үзээд баяраа маань ингээд чөлөөт уран бүтээлч маягтай ингээд бид дөрөв хувьд бол яг тийм нэг дөрөв тийшээ байсан. Тэгээ тэр үеэс ингээд жүжигчнийхаа ингээд мэрэгчлэр ажиллаад яг мэдээж залуу хүн дөнгөж сургуулаа төгсөж байгаа хүнд хүнд бэрхшээлтэй зүйлүүд маш их байсан. Ялангуяа одоо юу гэдэг яг өнөөдөр яг мөнгө юу юм бэ гэж хүн яг ярьдаг шүү дээ. Өнөөдөр мөнгө бол чухал биш сэтгэл. Мянга сэтгэлтэй байгаад өмс хувцсуу мөнгөгүй бол хүн гудамжинд даарна шүү дээ. Мянга сэтгэлтэй байгаад хүн мөнгөгүй бол хоол унд байхгүй өссөн шүү дээ. Тэгэхээр бас л яг эн чинь хүний амьдралын бас нэг хэрэгцээ бол яг мөнгө болж байгаа. Тэгэхээр мөнгөтэй болохын тулд ажил хийх хэрэгтэй юм байна. За ажиллаа хийхдээ бас сайн хийхгүй бол одоо ингэ цалин авахгүй юм байна ч гэдэг. Яг тийм ингээд ирмэг заг дээр бас ирсэн. Тэгээ бас соёл урлагийн сургуулаа төгссөн нөө залуу хүн байсан болохоор тэгээд хоолтой хоолгүй мөнгөтэй мөнгөгүй янз. Тэгээ яг би зүгээр боддгийн энэ одоо миний л өөрийн амьдралын туршлага шүү дээ. Хүн болгонд их албагүй. Гэхдээ миний одоо юу гэдэг амьдралын яг одоо ингээд залуу хүний хувьд туршлагын хувьд юу гэхээр хүн ингээд банкнаас зээл аваад үр зээл тавиад тэгээд амьдралынхаа төлөө зүтгээд хамгийн гол нь санхүүгийн сахилга бат сайтай маш сайн санхүүгийн тооцоо сайтай юм байхад бол хүн бас нэг тодорхой хэмжээний ингээд юм шат дахиад ээж болд юм санагддаг байхгүй. Тэгэл банкн зээл тавиал одоо хүүхдэд памперс авах мөнгөгүй мөртлөө байрны зээлтэй тий. Тэгээ хүн ингээд нэг ингээл ажил амьдралаа аль болох зохицуулах гад ингээд тэгээд ингээд нэг юм байрны зээл мэл тавиал хоёулаа ингээд хов асан байранд битэр чинь анх ороод амьдарч явах тийм нэг юм бодд юм л. За одоо ингээд нойр хүрхгүй өглөө яг ч хүртгээ босчихно.
Тэгээ энэ сарын 15 зээлээ өгөндөө бодонгод 12 маа байхгүй тий. 3 хоногт байгаа юм шүү дээ. Яана за энэ сард чи эдийг тушаах лээ гэл ингээд. Тэгэхээр юм зээл гэдэг юм одоо хүний амьдралын хариуцлага гэдэг юм эцэг болох гэдэг юм тий. Ар гэртээ болох тусдаа гарах тэр ар гэрийнхаа өөрөө өрхийн тэргүүн болоо явахгүй. Ингээ эн чинь ингээ яг үнийг хэлээд эргэтэй хүнд ингээ нуруунд дэр айгуу том ачаа болж ирдэг. За энийг л дааж явах хэрэгтэй юм байна. Тэ? Тэгээ бас энгийн нэгэн бүсгүй аваа суучаагүй те. Бас Монголын нэгэн сорулсан нэг сайхан бүсгүй араас нь ууж аваа суудсан те. Бөөн юм болоод аваа суусан. Тэгээд сайхан амьдруулнаа гэж баахан амлцсан те. Тэгэхээр юу гэдэг надад бол алдах хэрэг байхгүй юм байна. Маш хариуцлагатай байх хэрэгтэй байна. Цаг барих хэрэгтэй байна. Хүний амьдрал байх хэрэгтэй бүх тэр мундаг одоо зарчмуудыг ингээд биелүүлэхийн төлөө зорж байгаа байхгүй. Тэгэж яваад ингээд яг ингээд айгүй сахилга баттай ингээд яваад исэн чинь сүүлдээ ингээд зээлмэлээ төлөөл те сүүлдээ ингээд яг амьдралын хөвшил нь өөрөө тийм зүв болоод тэрнээс өмнө бол өстой яг үнэ хэлэхэд нэрээ чөлөөтэй байж бид нар тэгээ нэг хүмүүс ярьдаг штэ хүүхэд багт ямар сайхан байсан энэ насандаа эргээд аавч жоохт багт бол бүр жаргал ээж аавынхаа гэрт амьдардаг хичээлээ дараа зүгхээ сагсан шидний хажуу хичээл тэр талбай дээр сагс макс тоглоол тэгэл тэр бол одоо хамгийн жаргалтай үе ээж гэж боддог байсан баг. Тэгэхээр ингээд тийм ингээд хариуцлагын үүднээс мэдээж энэ жүжигчин мэржлийг сонгоод ингээд явж исэн үе маань одоо ингээд ботход мэд тийм дардан байгаагүй. Бас дунд нь яг үнэ хэлэхэд одоо юу гэдэг шантраад ер нь болоод өөр ажил хийдэг ч юм уу гэсэн тохиолдлооч байгаа. Гэхдээ тэр болгондоо хүн яг нэг өөрийнхөө анх ингээд байсан зэг дээр өөрөө очиж дүгнэлт хийх хэрэгтэй шүү. За би ер нь яг яах гэж анх энэ мэржлийг сонголоо. Тэгээ би ер нь өнөөдөр хэн бэлээ? Тэ? Яах гэж энэ мэржлийг сонголоо? Анх гараа маань яаж сайхан эхэллээ те? Одоо чи завын дундаас ингэх гэж өөр өөртөө ярьдаг. Хүн өөр өөртөө аягүй сайн ярилцаад өөр өөртөө дүгнэлт хийгээл тэгээ юмыг маш олон талаас нь бодож байгаа бол за ер нь яг энэ талаас нь яг ингэж юм хийх хэрэгтэй байна гэдэг юм уу. Ингээл өөр өөртөө ингээл бодоол ингээл явсан тэгээд ямар ч байсан өнөөдрийн байдлаар мэрэгчлээ одоо мэдээж буруу сонгоогүй гэдэгтээ мэдээж итгэлтэй байгаа. Дээрээс нь энэ мэрэгчлэр л би угаасаа явж амьдрах хэрэгтэй байна. Энэ мэрэгжил бол миний одоо үр хөвгтөд хижээх, амьдрал ахуйгаа авч явах гол амьдралын маань тулгуур юм байна те. Энэ бүх зүйлээ ойлгоод яг одоо улам ингээд цаашаа бүр энэ мэрэгчлэрээ илүү гоё амжилттай сайхан зүйлүүдийг хийхийг зорж бодож төлөвлөж хамт олноороо энийгээ ярилцаж тархиндаа боловсруулж тэгээ зорьсон зорилго маань мэдээж маш хол байгаа. Тэгээ би нэвтрүүлгийг хэмтэлсэн. Тэр зорилгын төлөө л одоо ингээд явж байна. Тэгээ мэдээж дардсан юм байгаагүй. Тэр болгоныг харин туулаад ингээд явж байна. Тэгээ урлагаас олж авсан таны ер нь хүмүүжил төлөвшил юу вэ? Мундаг алтан үеийн маань одоо юу гэдэг жүжигчээд багш нар за тэгэл бидэрт одоо заа зөвлөдөг байсан ах эгч нар багш нарын маань алтан сайхан сургаалууд байна мэдээж урлаг гэдэг бол одоо ийм те хүн чанартай байх хэвээр урлагт тэрвээ явах гэж байгаа бол чи хамгийн нэгдүгээр хүн байх хэвээр 3 дахин хүн байх хэвээр гэж байгаа бүртээ ингээд хизээж чамаас тийм атгаг муу санаа муухай зүйл байхсгүй гэдэг одоо цаанаасаа багш нар нь тэгээ заадаг тэгээ тийм юм ингээд лекц тийм хичээл тийм багш нарынхаа одоо сургаалыг сонсч бид нар чинь ингээд сурдаг штэ. Тэгэхээр мэдээж тийм зүйлүүд мэдээж амьдралд жүжигчний мэрэгчлээ хүмүүс ингээд мэдээж тэрийг аваад сураад явж байгаа. А зөвхөн яг өөрөө ингээд жүжигчин болоод явж байгаагийн хувьд мэдээж урлаг гэдэг өөрөө хагас зэрэгжилтийн зохион байгуулалтын энэ гэж ярьдаг штэ тийм. Мэдээж тэр бол зүгээр зохион байгуулалтын асуудал тийм. Цаг барих, диктатур, хамт олон байх, нөхөрсөг байх энэ маань өөрөө диктатур болоод явчихж байгаа. Ингээд бүгдээ яг нэг юм гоё хамт олон ажил. Түүнээс хамгийн гол юм юу гэхээр бид нар одоо юу гэдэг одоо миний хувьд жүжигчин хүний хувьд хамгийн гол олж авч байгаа юм нь одоо хүн чанар. Бид нар юу гэдэг хүнийг хуурах, хүнд худлаа хэлэх, хүнд одоо муу санах те одоо эсвэл хүнийг хорлох ч гэдэг юм атааж гэдэг ямар ч тийм бодлого бидний нэг уран бүтээлээ ягаад тэгэхээр цагаан сэтгэлтэй хүн байж ижил одоо энэ жүжигчний мэргэжлэр ажиллах хэрэгтэй гэдгийг багш нар маань заагаад ирсэн ба шүү дээ. Тэр яг тэр ингээд одоо бодогддог байхгүй. Хүнд одоо юу гэдэг ингээл муу санаал ч юм уу эсвэл өөр юм бодоод байгаа хүнээс ямар нэгэн тэр уран бүтээл нь гоё тэр цагаахан гарахгүй. Ямарваа нэг ингээд өөр зүйлд анхаарлаа сарниулаад өөр зүйл бодоод яваад байгаа хүнээс уран бүтээлийн гоё санаа идэ гарахгүй ч гэдэг юм уу. Бүх зүйлээ яг эндээ зарцуулах хэрэгтэй. Тэрэнд оюун ухаан зүрх сэтгэлээ зарцуулахдаа бүх зүйлээ аяугаа цагаанаар өөрийгөө сайхан чөлөөтэй тавиад яг зөвхөн уран бүтээлдээ анхаарч ингэж явах хэрэгтэй учраас бид нар хамгийн гол нь тэр сэтгэлдээ тийм зүйл байж болохгүй гэдгийг л заазуулдаг байсан байна. Хамгийн түрүүнд ойлгож байгаа байхгүй. Алдарт Станиславскийн хэлсэн үг байдаг байхгүй. Хүн театр жүжигчин театрт ирэхдээ үүдэнд галоша буюу цуваа тайлаад үлдээгээд тэр цуваа тайлаа үлдээ гэдэг нь цувтагаа амд бүх өөрийнхөө амьдралын зовлон шаналл тэгээ баяр гуйныг өйтгөр зовлон одоо юу гэдэг бүх зүйлээ тэрийг театрынхаа үүдэнд үлгэртүүлгээд тэгээ театр руу шинэ хүн болж орох хэрэгтэй гэдэг. Яг л тэр шиг бид нэг уран бүтээл юмдаа орохдоо
өөрөөсөө оюун ухаан болон зүрх сэтгэлийн гоё шин сэргийг байлгахын тулд хүн байх хэвээр, хүн чанартай байх хэвээр гэдэг. Хамгийн гол юм зарчим маань тэрийг л одоо маш их мэдэрч ойлгож явж байгаа. Фэнүүдээс ирж байгаа хандлагыг ер нь та яаж мэдэрдэг вэ? Ер нь Тэмкагийн фэнүүд гэж ямар хүмүүс гол төлөв байдаг бол? За фэнүүдтэй хандаж хэлгээд энэ тэгээ яриад идэх шүү дээ. Кино гарсны дараа энэ айгүйх цагт ирдэг юм аа. Тэгээ нэг Монгол телевизийн Сарны нулимс гэдэг нэг олон ангит кинонд Батука гэж залуу өндөр тоглосон. Тэрний дараа үндэсний телевиз дээрээс наваад удаад ингээ редакц дээр загтал ирсэн чи загтлаа ав гэв. Тэгэхээр би нэг хідэн загтлал байгаа байх гэсэн чинь бүр юм. Амар олон хайрцагтай загтал гэсэн байхгүй надаа. Тэг яагаад би тэрийг авч явж чадхааргүй тийм их загтал. Тэгээ би бодож ирсэн. Ямар гоё юм бэ? Хүмүүст ингээд уран бүтээл те хүнд ингээд гараад тэрний дараа хүмүүс ингээд загтал өчгээр тэгээ тэр болгоно бүгдийг яг үнэхээр би бүгдийг уншиж чадаагүй. Зүгээр яг ихнээс нь ингээд задлаад ингээд үзээд тэгээд чи тэр охинтойгоо уучраа олчиж болохгүй юу? Тэргээ бүр сүулдэ яг кино намайг тэр киноны дүрээрээ ингээд энэ амьдрал дээр байчихдээ юм гэж ойлгоод юм шиг байгаа. Тэгээ тийм загтлууд айгүйх ирсэн. Тэгээ би тэрийг хараад бодож ирсэн. Ямар юм бэ? Бас хүмүүнд ингээд одоо юу гэдэг ингээд загтлвчээд те тэр чинь ингээд бас хүн ингээд ажил болгож ш загтлвчээ шуудан дээр авчиж өгөөд ингээд энийг ингээд Батука гэх те Монгол хүмүүс Сарын нулимс киноны Батука буюу Тэмүүжин гэдэг ингээд загтлыг тэр их загтлуудыг хараад ингээд анх ингээд нэг тийм хөөх намаа ингээд хүмүүс гоё ингээд дэмжиж чинь гэдэг юм эсвэл намаа ингээд хүмүүс надад гоё ингээд захиас болгоо загтал явуулж штэ гэдэг ингээд тэр болгоно ингээд анх ингээд аим гоё мэдрэмж төржсэн. Одоо бол одоо юу гэдэг захим хөгжөөд хүмүүс фэйсбүүкээр загтлвчиж штэ. Яг л тэрний одоо хамгийн ихний шат байсан юм одоо. Тэр үед нэг юм гоё ингээд газараас хөрөөд байгаа юм шиг нэг гоё мэдрэмж төрдөг юм байл л дээ. Тэгэл автосан суугаад явжсэн чи хүмүүс ой нөгөө Батука ой Монгол хэсэг ой чи нөө тэр кинон тоглосон тийм ээ гэх юм. А тийм ээ тийм. Аа ингээд хүн нөгөө юм таньж байгаа мэдрэмжтэй тэр ингээд эхэндээ амар гоё. Тэгээ эхэндээ гоё байж байгаа сүулдэ ингээд тэрэндээ гоё тасаад нэг хүн тэгээ эхэлт юм байл л дээ. Сүулдэ тэгээд зөвхөн ингээд жирэмч гэдэг юм үү тэр шиг ингээд өө Тэмка явж ирэх тэр мөрөө сонссон ч ингээд нэг тастай юм шүү. Эхэндээ бол тийм ямиг сонсох их гоё байдгүй. Ер нь яг ингээд хүмүүс танигдаал эхлэх юм. Тэр чи бүр юу ярьж байгаа юм бэ? Амар гоё мэдрэмж байхгүй тий. Одоо ингээд бүгд зүгээр ингээд гудамжинд зүгээр явж идэг байныхаа гадаа зүгээр сакс тоглож идэг зүгээр ингээд нэг юм хөвгт байсан бол нэг дуу муу гаргаал нэг юм клип хийсэн чи ой нэг тэр хамтлагийн дуучин байна маа гэдэг ингээд өнгөө наа таньж ийн гэл тий. Тэнгүүд дараа нь кинон тоглосны араас ингээд нэг найз нартайгаа ингээд кафе ороо сонгоод ой туулаа хөсөө уух гэж гэдэнгүүт маа найз нар нэр хэлээ нээлтэй тэнгүүд наа таньж ийн гэл тий. Тэр мэдрэмж аим гоё мэдрэмж байхгүй хүн ингээд таниал за наа гэстэ хүн таньж ийн гэл ой тэгэл Тэмка явж ийн гэдэнгүүт наа таньж ийн гэл тэгээ найз нартай зэрэгцээд ой чамаг сая хажуугаар зэрсэн хоёр охин эргэж хараа Тэмка байна гэд хорогоороо заасан мас тэгдэм гэдэг тэр чинь бүр одоо үгээр хэлэхгүй айгүй гоё мэдрэмж байхгүй юу одоо ухаанда миний өөрийн бидний сонгож авсан мэрэгжлийн маань хамгийн гоё одоо юу гэдэг хаврын анхны яргуу шиг байгаа үеийн тэр байхгүй юу тий хинч тастаад хаашаа чамаагүй хаяхад бэлэн юу ч хаашаа чамаагүй ингээд тэмүүлэхэд бэлэн яг гоё ургаж байгаа тийм гоё хаврын цэцэг шиг тий яг нэг тийм үе байхгүй юу яг тэр үед тийм бие тоожсэн ч гэдэг юм уу тохиолдол байгаа юу тэр нь өөртөө ирдээд явсан тэр чинь нэг юм хүн болгон байд юм шүү найс нөхөд ах эгч нар ээж аав нар эмээ өвч гэдэг юм уу багш маш нар үг хэлэхээр тэр мөрийн чихний хажуус үлдээ өнгөрөөлдөөс утлаа наваа нэг хүнийг нэг өөгийг хараал мараал гэл ингээ те ганц нэг найз нөхөд чи одоо биш тэрэн дээр яагаад нэг юм сэтгэл гаргаа ингэж юм би завгүй аймаагүй байна гэл ингээл те нэг бүх юм ингээ нэг юм амар өөртөө хамаатуулж байгаа л гэж тийм үү тэр нэг юм одоо манайхны ярьдгаар би гэдэг хүч байл юм дөө тийм би гэдэг хүч тэр чинь ингээ хүн болгонд тойрч биш яг ингээл дайрал юм тийм шүү тэгээ тэрний хэсэггүй үедээ гэхдээ надад яагаад чи би гэдэг хүч маш одоо юу гэдэг багаар гэдэг юм уу ховор яагаад тэгэхээр би өөрөө бүр одоо 5 6 дугаар ингээс л Монголын үндэсний олон телевизэд хүүхдийн нэвтрүүлэг хөтлөөл тэгэл тэрнээс хойш ингээл явсаар байгаа л ингээд багасаа л бэлтгэгдсэн байсан болсон болохоор ингээд ягаад ч юм мэдгүй тэр үе маань гэхдээ байсан гэхдээ надад их багаар одоо юу гэдгийг зарим ингээд дүүнэр мөнрээ ч юм уу харахаар яг нэг тийм үе дээр явж идэх хөөх те ми чи юус тэр мэрийг энэ та одоо нэг яг нэг тийм үе дээр за яах вэ те энэ тийм үе байж байгаа л ингэ тийм шүү те манай гавьяат одногч X төцийн одногч маань хэлжсэн нэг гоё үг байдیں۔ Одоо ингэ байнга бидэрт ах эгч нар ингэ дүүнэртэй ингэ мэдээч тэр чи яриа ямаараа сургана штэ. Манай найдаа найруулагч байна бас. Тэгээ манай ангийн багш хамхүү багш маань эдгээр ингэ нэг юм одоо энэ дүүнэртэй, шавнартай сургадаг байхгүй. Ер нь бол яг үнэ хэлэхэд одоо алдах хэрэг байхгүй. Муу явах хэрэг байхгүй.
уран бүтээлээрээ үргэлж амьд байх хэрэгтэй тий. Баян уран бүтээлээ хийж баян тэр хүн гэж мэрэгжлийн уран бүтээлч юм бол амьсгалж явах хэрэгтэй ч гэдэг. Тиймэрхүү ингээд бас хүмүүжлэлтэй болохоор ингээд тэр нөгөө биеийн өвчнөө бас гайгууд авч гараа тэгээд одоо ингээд явж байгаа болоо да. 10 жилийн хүүхдүүд тэгээ дээрэс нь одоо нөгөө шинэ генерашн гэж ярьдаг болчихж л тэ одоо 2000-ад оныхан бол Z generation гэх юм уу. Тэр хүүхдүүдийн дунд Темка-гийн рейтинг их өндөр байдаг юм л тэ. Тэгэд яагаад вэ гингүүт яг түн шиг шоугаар нэлээд одоо өсвөр насныханд ойртож уулзсан. Дээрэс нь 3 найз киногоор бол та одоо тэр цэцэрлэгийн хүүхдүүдийн хайрыг их татсан жүжигчнэр тодорсон юм байлээ шүү дээ. Өсвөр насныхан гэдэг чинь яг ирээдүйд биднийг үзэгчд байхгүй. Намайг магадгүй 10 жилийн дараа өнөөдөр 10 настайгаа хүүхдүүд үзэх байхгүй. Тэгэхээр тэгж бодож бид нар ингээд уран бүтээл бүх юм дээр ингээд хүүхдүүд маш ихээр давалгаалж ингэж хандж байгаа бид нар маш их баярлж урам авдаг байхгүй. Ягаад тэр ээж аав нь манай хүүхдүүд одоо зурагтай сувг эргүүлээл танаа киног л үздэг одоо чамтай нэг уулзуулч ингүүлч идэгчээ хүүхдийн маа төрсөн өдрийн багааны хүрээд ирээж ангийнхан дээр нэг ороод гарчаач. Аль болох тиймэрхүү юм дээр бид нар ингээд сэтгэл гаргаад очихыг боддог. Тэр хүүхдүүдийг гомдоохгүй юмсан баярлуулах юмсан. Тэгээд мэдээж тэр чинь бидний жинхэнэ үнэнч фэнүүд байхгүй тий. Яг үнэнч фэнүүд бидний жинхэнэ үзэж жинхэнэ бидэрт одоо уйлал дагаж уйлж баярлуул дагаж баярлж бүжиглүүл дагаа бүжгэлдгийг жинхэнэ үнэнч сэтгэл нь тархин бүх зүйл нь цагаахнаар аваа яг үнэнч фэнүүд байхгүй. Тэгэл тэрээс дэшээ томчуулвал яах вэ? Энэ бол энэ одоо нэг ингэчих. Энэ бол энэ одоо нэг айтайхан байна ч гэдэг юм. Тэд чинь бол ингээд тархиараа шүүгээд яваад шүү дээ. Тэгэхээр тэд нар өсвөр насны үзэгчдүүд бидний жинхэнэ гоё үзэгчд. Тэгээд манай 3 найз киног одоо үздэг бүх хүүхдүүдтэй их баярлалтай бид нар нээлтэн дээр маань маш олон хүүхдүүд ирээд гар ус авах гад зураг даруулах гад ингээд ирсэн. Тэгээд тэр бүх хүүхдүүдэд дааж харамсалтай бүгдэндээ зураг авах чатаагүй. Гэтэ аль болох ингээд амжуулахыг бодсон ч гэдэг юм ингээд хүүхдүүдтэй ингээд холбоотой юм хэрэг цаанаас л хайр төрдөг, хайр хүрээд идэг тий. Тэгээд би өөрөө бас одоо Монголын сурагчдын холбооноос одоо 2-3 жил дарааж зохион байгуулж байгаа арга хэмжээнүүдэд дандаа урилгаар очиж чанал гардуулах ч байт юм уу тэнд уран бүтээлээ хүргэж үг хэлэх 10 минутын одоо ихтгэл тавих ч гэдэм үү маш олон зүйлүүдээр бас ингэж ажиллахыг боддог. Тэгээд 10 жилийн олон сургуулиудаас мэрэгжил сонголт гээд тантай нэг уулзалт хийх гэсэн ч гэдэм үү иймэрхүү юм дээр маш их санал тавихаар нь очдог. Тэгээд мэдээж өсвөр үедээ бид нар сэтгэл тавих хэрэгтэй. Ягаад тэгэхээр тэд нар бол бидний ирээдүй. Тэгвэл бид нар юу гэдэг бүх насныханд зориулсан уран бүтээл хийж байгаа шүү дээ. Тэрийг маань ингээ бүх насныхаа үзэж байна. Тэндээс хамгийн их сэтгэлээ илэрхийлж байгаа нь бол мэдээж тэр насныхаа учраас бидэрт маш их илүү ихээр ирдэг. Ааха. Тэгэлгүй яг магтаал шүүмжлэлт юу нь яаж ханддаг вэ? Аль тэгэл айтайхан дагаад явах юмсэл гэж боддог шүү дээ. Мэдээж хүн үргэлж дандаа магтуулаад байна гэж байхгүй. Баян зэмлүүлээд байна гэж бас байхгүй тий. Шудраг шүүмж, бодит шүүмж байж иж бид нар бас цаашдаа уран бүтээл дээр юм дээр цензур тогтоо шүү дээ. Одоо нэг хүнийг чи наатаха хийж чадахгүй байна гэж шүүмжлэх бол амархан. Чи наатаха ингэж хийгээч гэж шүүмжлэх нэг өөр хэрэг гээд. Тэ? Яг тэр шиг хин нэг хийж байгаа нэг юм чадахгүй байна чи өстө хогийн тэр манайхан тэгэл муулаад байдаг. Тийм биш. Уул нь энийг чи ингэж хийчихвэл илүү гоё болох байсан байх шүү. Тэ? Тэгвэл энэ удаадаа чи тэгж хийж чадаагүй байна гэвэл энэ айгүй тийм шудраг бөгөөд бодит шүүмж байгаа юм сте. Тэгэхээр тэгж шүүмжилдэг байгаасай. Тэ? Тэгээд бас сошиал ертөнцийн бид нар бас нөгөө цахим орчин зүв болгоё гэдэг цагтаа газартаа хамтраад аюу өрмөлөхөд би өөрөө бас яг мөр царай гарна ажилласан. Тэгээд цагтаа газраас санал тавь. Тэр бол ямар ч ашигын бус цэвэр би өөрөө уран бүтээлч хүний хувьд бас нийгэмдээ оруулж байгаа. Хариуцлага байхгүй. Тэр утгаараа бас залуучуудаа тэгж уриалаад бас тийм ажиглагддаг шүүмж магтаал дээр. За тэгээд ямар ч байсан үзэгчд маань бас өөр өөрийнхөө дүгнэлтийг хийх байлгүй дээ тийм ээ. Яриагаа түр завсарлаа. Баярлалаа. За үзэгчдээ та бүхэнд алганыхээ ток шоуны шинэ дугаар хүрч байгаа. За тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлгийн маань зочноор МУСТА продакшны захирал жүжигчин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан ТЭмүүЖин урагд оролцож байгаа. Хэсэг хормын дараа нэвтрүүлэг үргэлжлэн болно. Facebook-ийн пассвордыг мэддэг. Яг хоо хаягийнхын пассвордыг мэддэг байсан байхгүй би. Ингээд шууд хаяг руу ороод аваач юу битсэн мэн энийг унш гэдэг. Тэгээд тийм үгээд тийм байсан байхгүй тэр чинь. Төвшүүд нь арай нөгч яваад ороод тэргээр хүн амт асуугаад гүй темка тушаа гэсэн юм. Тэр хүн хайгаа яваадсан мөөхий болгоо гэж одоо наамгаас өчөө яана ус. Яа төвшүүд гарцсан дээр зогсож иргэн. Тоглосон юм аа гэдэг өө инээд байсан. Бид нарт яг одоо өгдөггүй ингээд л зүгээр одоогийн хөвгтгийгээд юм л шүү дээ. Тэгээ магаас эмээгийнхаа мөмө гэдэл ихчийнхаа бас
гар дээр тэгэл өссөн. Гүчин зүтгэнэ гэж байгаа. За амжилт хүсье. Алганыхээ ток шоуны ивент тэтгэгч Тоглог шоп дэлгүүр хамгийн хямд бөгөөд чанартай тансаг гэраахан бүтээгдэхүүнийг та Home Plaza улсын их дэлгүүр дэх манай салбараас сонгоорой. Тоглог шоп дэлгүүр. Хөтлөгчийн хувцсыг би брэнд нэргүү фэшн. Алганыхээ таамтайгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид энэ өдөр Тэмкатай ярилцаж байгаа. За тэгээд бидний ярианы 2 дугаар хэсэг бол танд зориулсан бэлдсэн манай нэвтрүүлгийн сурвалжлах багийнхны бэлдсэн бичлэг байгаа. Хоёлаа дэлгэцэнд бичлэг үзээд яриа үргэлжлэх болно. Юуны өмнө телевиз үзэгчтэй өнөөдөр мэндийг хүргье. Тэгээд өнөөдөр бас энэ алганы хээ гэж гой нэвтрүүлэгт орж байгаа Тэмкэ найздаа уран бүтээлийн өнөр амжилт хүсье өрөө. Мөн гэр бүлд нь азрал хүсье. Би бас өмнө энэ алганы хээгээр бас орж ирсэн сайхан нэвтрүүлэг гой дурсамжтай зүйлээр ярилцдаг. Их гой тийм одоо найз нөхдөдтэйгээ болж ирсэн хөгжлөд төхөөсөө ярьдаг. Сайхан нэвтрүүлэг. Энэ удаа бас Тэмкэгийн талаар бас зарим нэгэн гоё дурсгалтай зүйлүүдээс ярих гэсэн юм аа. Тэмкэ бид чинь соёлын их сургуулийн нэг ангийн оюутнууд байсан. Тэгээд хамт суралцж байгаа Тэмкэ манай доотлын ангид суралцж төгссөн. Тэгээ ер нь бол нэгдүгээр курст байхасаа их дотн нөхөрлсөн. За манай Тэмкэгийн хувьд бол их тийм хөгжилтэй, найз нөхдийнхөө дунд одоо бас манлайлагч урайлдаг аливаа зүйлийг одоо дандаа чахаа эрэг зүйлээр одоо бас бусдыгаа урайлан дууддаг юм хөдөлмөрч дайчин ийм залуу. Бидний хувьд хамгийн анхны ийм нэгэн дурлал гэж кино байдаг. Ийм нэгэн дурлал кинон дээр одоо туулаа хөвгөнд дүр тоглоод те бүжин туулаа хөө за миний тулгаа гэдэг ийм нэгэн дурлал кинон дээр одоо бас хамтдаа тоглож ирснийг 2 дугаар анги дээр. За дараагаар нь бид нар одоо шивэдэд цэлмэг тэнгэр кинонд бас хамт тоглож ирсэн. Тэмкэгийн хувьд бол миний одоо тэр нэг гоё дор энийг л бас байнга ярьдаг юм л да. Манай урлагийн өрөө жүжигчдээс их мэддэг. Миний одоо фэйсбүүкийн сошиал ертөнцийн багш ихгүй юу. Тэгээд анх нөгөө ийм нэгэн дурлал кинон дээр тоглож байхад надад нэг юу нээж ирсэн Тэмкэ нэг. Тэмкэч намайг бодох юм бол бас ийм сошиал мооштай интернет компьютер тэр тал дээр бас их давуулдаа надад их багшлна. Тэгээ ийм нэгэн дурлал кинон дээр тоглож байхад надад бол нэг хай тав гэж тэр үед нэг байсан шүү дээ. Хай тав нээж өгчээсэн байхгүй. Заач нааш гэж хай тав тавлаа гэл өөр айгу идэвхтэй шүү дээ. Тэгээд хай тав нээж игэл гэсэн чинь би нөгөө хай тавыг зураг маяг оруулахгүй тэсгээ тэр нь устцсан байхгүй. Тэгээд дараагаар нь Цэлмэг тэнгэр кинонд 2009 онд л үү дээ. Шивэд рүү бид нар шинэ Стокгольм хотод сар болоод тэгээд тэрэн дээр надад нэг бас зураг авалтанд явж байхдаа шивэд дүүж байхдаа бид нар нэг нутг руугаа одоо тэ найз нөхдөйгээ хайрсан. Тэгээд жир нэг юм гоё фэйсбүүк гэдэг юм нэ гэж байгаа. Фэйсбүүк гэдэг надад нээж өгчээсэн байхгүй. Миний хамгийн анх фэйсбүүкийг нээж өгчээсэн юм байхгүй. Тэгээд юу яагаад нөгөө фэйсбүүк би чинь фэйсбүүктэй болоо тэр чинь 2010 онд чинь 9 он гэдэг чинь баг монголчууд анх фэйсбүүк хэрэглэж эхэлчихсэн л үе ихгүй да. Тэгээ би сүүлд нь Монголд ирчээд драм театрч үсгч байсан байхгүй. Сүүл фэйсбүүк рүү нэг орох гэсэн чинь орж болдгоо. Нэг юм сонь том өсгөнүүд гарч ирээд ерөөсөө орж болохгүй болоо би ч нэг багшраа залгана үсттэй. Тэмкэ би ингээд фэйсбүүк рүү орох гэсэн чинь болохгүй нэг л гэсэн чинь. Тийм үү. Юу гарч ирээд гэсэн мэдгүй нэг том өсгөнүүд гарч ирээд нэг гэсэн чинь өөд чинь. Тийм үү гээл. Би нэг драм театр дээр ажил дээр явжсан байхгүй. Чи юу яасан юм бэ? Фэйсбүүкийнхаа төлбөрөөр төлсөн юм уу гээл тэгж. Тэгэхээр би гайхаад энэ ч бас төлбөртэй байдаг юм уу гэсэн чинь. Юу тэглгүй байдаг юм. Наа чи нас фэйсбүүк ч бас устай айлах юм төлбөр төлдөг байхгүй даа чи гэдэг. Өө тийм ямар сони юм бэ? Тэгээ хаан төлдөг гэдэг гэсэн чинь. Чи юу яаштай? Чи төв шудан дээр очиод төлбөрөөр фэйсбүүкийнхаа төлбөрийг төлнө шүү дээ чи гэдэг. Оо ямар балаа юм бэ чи одоо тэгээд сард одоо хэдийг төлдөг гэсэн чинь гайгүй надад ч нэг 3000 ч үлээ 4000 ч үлээ чи төлдөг байхгүй. Хаана очиод төлөх гэсэн чинь. Чи төв шудан руу оронгуудаа чи нэг юм баахан хүмүүс ингээд нэг юм юу нөө сууж байгаа үйлчлэгээний ажил сууж байгаа. Нэгэн дээр нь очиод чи фэйсбүүкийнхаа төлбөрийг төлөйгээл төлчих чиг. Би оо за юм уу төлбөртэй байсан юм баг та гэд. Дараа нь театраас залаж өччихсэн. Гараал күртгэ өмсцөө өвл хашаа гараад алхаж ирсэн чинь яг төв шудан руу орохгүй явж ирсэн чинь Тэмкэ залгаж байна. Баанаг байл гэсэн. Баана. Чи хаана явж байгаа гэж. Би төв шууд руу орох гэж байна. Яах гэж байгаа гэсэн чинь. Чи өөрөө төлбөрөө төлдөг бас фэйсбүүкийнхаа төлбөрийг төлөхгүй явж байгаа гэсэн. Юу ч саваад уу заа инээгээл тэгэлээд тоглож байгаа чинь чи яваад орчмоо мө тэнийг мөө инээдэн болоод. Тэгсэн чи яг нэг юм нэт мэд яатсан чинь тэгээд сүүлд над дээр ирнэ чи янслаад өгсөн. Тэгээд бөө хөгжилтэй инээдэн болж байна. Энийгээ бас нэг бие биендээ яриад бөө хөрөлтөө болдог. Тэгээд нэг фэйсбүүк миний одоо бас нэг анхны сошиал ертөнцийн багш байна шүү дээ тий. Тэгээд одоо багштай одоо уран бүтээлийн өнөр амжилтыг хүсэн ирэж байна. Бид нар одоо бас
энэ цаг үед Монголын хошин урлаг тийм ээ тайз зэлэг дэлгэцийн урлагтуудаа бас хамтдаа ингээд мөр зэрэгцэн зүтгэж яваад их баяртай байдаг. Найздаа уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн өрөөё. За тэгэхээр таны бас оюутан цагийн дурсамж руу хөтлөхөөр бид Мөрөөдлийн театрын жүжигчин Алтан Шагаагийн энэ хүс сэтгэлийг бэлдсэн юм аа. За баярлалаа. Тэгээд Шагаа битэрээ үдэ тийм болсон. Тэгээд нөө Facebook-ийн пассвордыг мэддэг. Яг хоо хаягийнхын пассвордыг мэддэг байсан байхгүй би. Ингээд шууд хаяг руу нараад ой авгач юу битсэн мэн энийг унш гэдэг. Тэгээд тийм үгээд тийм байсан байхгүй тэр чинь. Тэгээд найзыгаа жоохон чадах гэж байгаа сүултээ гинт бодсон байхгүй. Төвшүүд нь арай нөгч яваад ороод тэрүүгээр хүн амтаа асуугаад гүй темка тушаа гэсэн юм. Тэр хүн хайгаа яваадсан мөй болгоо гэж одоо наамгаас өчи яана яа төвшүүд гацсан дээр зогсож иргэн тоглосон юм аа гэдэг мөө инээдэн болсон. Тэгэд ер нь темка нөхөрлөлд яаж ханддаг вэ? Нөхөрлөлийн тухайд гэх юм бол нөхөрлөлийн үн цэнийг бол маш дээгүүр тавьдаг. Тэгээ анх яаж найз эхэлсэн тэр найзуудтайгаа одоо ч найз байдаг. Тэгээ би ер нь их олон найз нөхдөд олонтой юмлтай. Маш болуулаа. Тэгээ анцшгүүдээ ер нь соёл урлагийн сургуульд байхдаа сурж байсан одоо 4 жилийн маань тэр 4 жилийн төрсөн өдөр угаасаа бүр юм амар том найзуудын цугларалт болдог байхгүй. 10 жилийн найзууд, сууйсээ, оюутнууд, за тэгээ лагны найзууд, цуслангийн найзууд, багын найзууд гэж ирсэн. Хамаатан садны найзууд гэж бүр тий маш их найз нөхд цуглардаг. Тэгээ ер нь маа найз нар мэдэн темкагийн төрсөн өдрөөр жилд бас тий нэг ингээ бөөнөрөө цуглардаг шүү гэдээ ярьдаг байхгүй. Тэргээр тэгээ ер нь хүний хэр хүмүүстэй найз нөхөрлөдөг вэ гэдэг нь мэддэг байх л та. Таны гэр бүлийн хүмүүжил төлөвшлийн онцлог ер нь юу вэ? Ээжтэйгээ, эгч нартайгаа, эмээтэйгээ их ойрхон өссөн юм билээ шүү дээ. Тий, ээж маань аваад бага байхад 6-7 сартай байхад үлдээгээд бас Орос руу сургууль руугаа явсан. Тэгээд үндсэндээ ээж маань зуны хамралтаар л ирдэг тэр болт тэгэл эмээ дээрээ ээжийнхээ дүү дээр өссөн л төө. Тэгэл аав ээжээр хоёулаа нэг нь Москвад нэг нь Минскт сургууль сурдаг. Тэгээ нааг нэг дүү хүрсэн оюутан байхдаа ээж өөрөө төрүүлчихэд 6 сартай байхад орхио явсан байхгүй. Тэгээ магаас эмээгийнхаа мөө мэгдэл эгчийнхаа бас гар дээр тэгэл өссөн. Ер нь гэр бүлийн хүмүүжлэх сайтай гэх үтэй ер нь багтаа өөрөө доор хоёр дүүтэй тэгээд хичээлээ тараад дүүгээ аваад цэцэрлэгээс нь аваад яг манай сургууль 23 дугаар сургууль яг хажууд 39 дэх цэцэрлэг манай дүүгийн цэцэрлэг миний ч өөрөө явсан цэцэрлэг. Тэгэл хичээлээ тараад дүүгээ аваад гэртээ хараал тэгэл гэртээ ороод бидний үед чинь нөгөө гэртээ оронгуудаа хевсрүүгээ амдаа ус болгож байгаа цацаад хевсээ шүрдсэн байх хэвээр шалны алчуур нь ороод тавьсан байх хэвээр мах хоолоо хийдгүү мах гэхэд махаа гаргасан байх хэвээр тий даалгавраа хийсэн байх хэвээр дүүдээ нэг хөрхэн цай ундаа баахан ёстоотой тийм байсан баг. Яг тэр юмудаа хийн тэгэл орой ирэхээр нь гадаа гарыг л гуй тий яг л бустай адилхан тийм хүүхэд нас маань өнгөрсөн. Тэгээд хоёр дүүгээ хоёулыг нь өөрөө ёстой гар дээр яг өөрөө ингээл байн харж одоо нэг хүн болгоно гэдэг шиг ээж автаа туслаа тэгээд бас хүн болгосон. Тэгээд яг гэр бүлийн хүмүүжлийн хувьд бол нэлээд чанга хатуугаараар өссөн. Эмээтэй эгч нартай өссөн хүмүүс эмэгтэй хүнийг ойлгох, мэдрэх тал дээр жоохон илүү байдэн штэ. Тийм бах. Тийм ч болохоор бас их одоо юу гэдэг эмээ эгчтэйгээ өссөн болоод тэр юм уу одоо юу гэдэг амар тийм уйрамтгай гэх юм уу тий. Ингээл айгүй сони юм дээр гинт ингээл нөлөөс сэлэгнэл дотор сонирн болоо тий. Гинт нэг хүнийг өрөөдөл амар шаналж болоод амар тийм бас нэг юм эргэтэй хүмүүрдлээ амар тийм уян гэх юм уу тий. Тэгэл ингээл юм юмд амар зарчим яриад уралж муурлаад гэдэг мөртлөө өөрөө ингээл трейн ту бусаа үзэл. Устгаа утгатаа тий. 7 дахь өрөөний бэлэн мэлхийг үзэл бид нар ч бүр эргэтэй өнгөхгүй бүр ингээл тий кино мэнэ үзэл жүжиг үзэл ингээл. Тэгээ юу нэг яг урлагийн өнгөч өөрөө тийм гоё сэтгэл хөдлөлттэй байх хэрэгтэй баг л та. Түрүүн та хүүхэд их хөөрхөн гэж ярьсан шүү дээ. Таны аав болсон дурсамж түүх гэвэл хүүхдээ явдал байдгүй эсвэл тийм сэтгэл хөдлөм явдал байдаг. Амар сэтгэл хөдлөм юм байлээ. Тэгээ яг тэр чинь 3 сарын 18-ны өдрийг цэргийн баярын өдөр байсан байхгүй. Тэгээ яг тоглолттой. Тэгсэн яг өдөр 4 цагаас эхлээл өвдөд эхлэе гэдээ ярьж ирсэн. Тэгэл 5 цаг үед бүр ойр орхон өвдөж байна. 6 7 болоо. Тэгэл тоглолт эхлэе бол би тэгэл юу утсаа авах мантаа тэр тайзан дээр тоглолттой байжсэн. Тэгээ тоглолттой байжсэн чинь 7 өнгөрөөгөө л 7:40 50 үед л манай X төцийн араалунд ажилладаг цацаа гэдэг ч үгүй. Цацаа гэж манай кулизэнд над руу заа ингээд эсэ байхгүй. Энд ингээд тэгээ би ингээд нэг тайзан дээр яг хаглаа мах бид нар хамт ингээд тайзан дээр байжсэн. Нэг цэрэг мэрэгтэй амар тоглол байж байгаа. Ингээ харсан чинь над руу цагаал. Ингээр нь бийж цаа яг төрчих гээл. Тэгэл аглаа ахраа харсан чинь аглаага шууд өөдөөс мэдвч аафалчлаа гэсэн ийм харьцаа бид нар хийдэг байхгүй. Тэгэдс над руу баяр. Дөнгөж байгаа шиг хараад гисэн мөртлөө цаашаа өргөжлүүлж бид нар юу ч болоогүй шиг.
Тэгэл коллеж руу ороод ингээд бушуугаа ингээд тоглолтод дуусгаад бушуугаа очсон санагдаад бүр ингээд нэг цаанаасаа юм юу төрөөл ингээд бүр ингээд юм бүр ингээд зүрх ингээд бүр амар ингээд хөштэй зоглоод бүр ингээд дээд цэг рүү очоод сэтгэл хөдлөл те бүр ингээд бүр одоо хүн л ирээдүйн чиг үлэг ойлгоход бэлэн байж байгаа шүү те. Гадаа хүүхд тоглож байгаад ингээд нилээн зэгнүүцийн дараа ганцаарх нь явж яас юу гэдэг үлчдэг шүү те. Яг тэгэхэд бэлэн нэг тийм болчтой юм билээ сэтгэл. Тэгээ яг тийм болцсон байжсэн чинь аглах күлээсэнд орж ил. За баяр юм өдөө. Ста болоош баярын өдөр төрчлөө шүү тэгэл те. Тэгэл бодсон чинь нэрээ 3 сарын 18-ны өдөр цэргийн баярын өдөр. Тэг эрэхтэй хөөх те. Ямар гоё юм бэ гэж боддоо. Тэгээд юу яасан бэхгүй. Тоглолтоо тараал бушуухан тоглолтоо уцыг салиал их налхас руу гүгээл очоод нэг юм халаад нөмрөл 3 давхар махлан гараал ингээл яг нөө төрцсөн ээжүүдийн тасаг руу ингээл хаалган голгол ингээл яваал орсон чинь энд ч тасагт нэг хүүхэд тэнд ч тасагт нэг хүүхэд ингээл коридорт зөндөө хүүхдүүд уйлж байгаа байхгүй тасаг болгоно хүүхэд уйлж байгаа шүү дээ тэгэхэд яг тэр тэнд нэг уйлаад байгаа хүүхдийн хоолой хөө хин яг миний хүүхэд байна та гэж би ангуудаа тэр хоолойг сонсч байна өмнө ерөөсөө тэр чи гизэн дотор байсан хүүхдийн хоолойг би мэдэхгүй шүү дээ тэр олон хүүхдүүд донд нэг юм сөөнгдүү нэг юм хоолой уйлж байгаа байхгүй. За энэ яг манай хүүхд мөн байна да гэд тэр олон уйлж байгаа хүүхдүүдийн хоолооноос яг нэг хоолоо руу анхаарал ингээд төвлөрчтэй юм билээ өөр юм мэдлгүй. Тэг яг тэр хоолой ингээд дагаж явсараа тэнтгүүр тасагдлаа мэлээ яг тэр хүүхдийн хоолой улам жангасаар бол яг 7 дугаар тас руу яваад орсон. Яг манай хүүхд болчихсон шүү. Тэг би тэрийг ингээд бодоод гайхсан байхгүй. Энэ яг нөгөө нэг амар те нөгөө холбоо нөх те нөгөө их хүрийн нөгөө аав хүүгийн холбоо гэдэг шиг нөгөө амар юм тэр юм шиг үлээ. Тэр хүүхдээ тэр яг миний тэгээ би бол тэрийг ингээд одоо үгээр хэл тайлбарлаж чадахгүй те. Тэгээ шинжлэх ухаанаар тэрийг одоо юу гэж тайлбарлах юм мэдэхгүй те. Ямар ч үсэн миний юугаар бол ингээд яг хүүхдийнхаа дууг сонсд юм байлаа. Нөгөө хон төдлөөд мангар олон хураг шиг бүгдээрээ майлдаад хоёр талаас уулзаад хүүхдийн дууг сонсоод ээжийнхээ дууг сонсоод хүүхд нь очдөг шиг. Яг хүн ч гэсэн тэр хүүхдийн хоолойг сонсоод таниал очд юм бэл. Тэгэл за бурхан минь хороо ертөнцийг шал өөрөөр хараад болоод шал өөр болол нөгөө нэвтрүүлгийнхэнд ярьдаг шиг нөгөө нуруунд дээр бүх ачаануудаа үрэл за одоо өстө тийм комент шээ нөгөө өмнөх те гэл бүх юм хариуцлагуудаа нэмэл бодоол ингээл амттаа шимттэй минтинд идэл ингээд тоохгүй явдаг гэсэн бол нэг л амттаа шимттэй байл хүүхдээ өгмөр санагдаад гой юм үзвэл тэрийг хүүхдтэй бас харуулмаар санагдаад эсвэл ингээл дүүхтэй ингээл бүх юма тэр хүн зориулаад те юм өөртөө ингээл юм хараа явдаг гэсэн хүүхдээ юм харж эхлэв хүн чинь ингээд бүх юм ингээ фокус нь өөр болчтой юм лээ шүү дээ. Тэглгүй яг энэ бол тэгэхээр хүүхд гэдэг чинь хамгийн сайхан тэгээд хүн ер нь тэгэл нөгөө үр хүүхдийн төлөвлөл амьдрын гэдэг шиг тий. Тэглгүй. Үрмэн үлдэх хорвоо шүү дээ гэдэг юм шиг. За баярлалаа. Тэгэхээр бидний яриаг бас нэлээд удаан чагнацсан оюутнуудаа бас танаас асуулт асуух, тантай ярилцах боломжийг үргэлжлүүлээ олгох нь зүйтэй байхаа. Анх та нөгөө X Studios Production-д орж ингээд жүжиглэж эхэлчихсэн да. Тэгээд X Studios Production-аас ингээд салаад тусгаар нэг production-одод гарч хахад танд X Studios Production-ын таныг яаж хүлээж авч байсан бэ? Хамгийн сүүлийн тоглолт маань би нэг робот болсон. Японоос ирсэн робот болоод тэр одоо миний орсон X Studios-тэйгээ хамт ажилласан хамгийн сүүлийн шоу тоглолт байсан. Тэгээд тэр тоглолтынхаа дундуур за ингээд энэ тоглолтоо дуусгаад ингээд хамтлагаасаа албан ёсоор гарья гэдэг юм хэлсэн байсан ах нартай. Тэгэхэд яг хамгийн сүүлийн өдөр тэр шоу чи ингээд 30 доног тоглоод хамгийн сүүлийн өдөр нь тоглоод яаж хахад ингээд өнөөдөр миний яг X Studios гэдэг продакшнаар оруулж байгаа хамгийн сүүлийн өдөр шүү дээ гэж бодогдоод нэг төгсгөлд нь ингээд нэг юм чи өөрөө намайг гомдоогоо өстэй мистэйгээр нэг робот болоод ингээд нэг тонж мөндөг гэсэн үсгээ яваал ингээд бас яг үнэлээ тайзан нэр ингээд цаанаасаа ингээд нулимс сурсаал нэг сонирм болсон баг. Нэг юм сонирм мэдрэмж төрт юм билээ дээ. Тэгээ яах вэ? Тэр нэг тийм одоо юу гэдэг нэг юм хайрын нулимс гэх юм уу нөгөө одоо хамт аюу олон жил хамт ажилласан ах ич нарыг нэг юм хайрлаад байгаа. Дээрс X Studios бол танд бүр маш их өгөөчтэй. Тий одоо би чи X Studios хамтлагт орсныхоо л үнд одоо их нартайгээ уулзлаа. X Studios Production-д орснороо одоо үдийн зэрэгтэй явж байна. Тэр мундаг найруулагчтай, тэр мундаг олон уран бүтээлчдийг төрүүлж гаргасан хамтлагаар овгуулж явснараа бахархдаг байхгүй. Нулимс өөр юм мэдлгүй гарсан. Би коллежийн ард орчод харанхууд нэг нулимсаа нууж ярьсан байхгүй. Тийм нэг мэдрэмж төрсөн. Тэгээ яг тэр үед ах ич нартай хэлээд бид нэг юм хамтлаг болж байгаа эмоцгод ийм төлөвлөж байна гэд. Тэгэхэд бол одны агч онаах маань орлоох маань хэлж ирсэн. За миний дүнэр те шоу өдөө урахаар үрээ орхиод нисдэг нь хорвоогийн зам. Дүүнер маань одоо ингээ сайхан явах гэж те. Хамгийн гол нь та нарт муу юм хийх хэрэг байхгүй шүү. Та нар X Studios-ээс гараад нэг юм хамтлаг болж явах гэж байгаа бол
та нар бол маш том хариуцлага басан гэж уурч харж байгаа гэдэг сайн бодороо дүү нартай амжилт хүсье гэжсэн байхгүй ах чинь юм. Тэгээ одоо ч бид нар холбоотой байдаг. Одоо ч бид нар X түүцээсээ ах нараас яана тийм хувцас байхгүй ийм байна уу мэн үү бид нар чинь аюу холбоотой бүр те. Тэгэхээр ах нар маань тэгж хэлээ биднийг явуулж исэн. Тэр үе бол одоо юу гэдэг бас их гоё. Ер нь туршлага гэдэг юм зузаан байх тусам нухсан гурил гэдэг шиг болгоо шүү дээ. Тэгээд ажиллаад ах тусам улам туршлагачаад улам гоё ингээд цаашдаа ажиллах арга барилаа ойлгоод яваад байгаа байхгүй. Тийм суурьтай газраас эхэлсэн дэх баяртай хэдэ. За баярлалаа. Тэгээд МУСТА продакшныг үүсгэн байгуулсны дараа үзэгчид таны одоо энэ продакшныг хэрхүүлж авч байсан бэ? Тэр сэтгэл танд үлдсэн үү? За анхны тоглолт энэ бол религийн босов тий. Нэг тусгай тогтнолын ордонд. Тэгээ яста юу ч байхгүй, өрөөс авч байхгүй бүх юм хоосноос эхэлсэн. Тэгээд бид нар спортын төв ордны хажуутал нэг жижигхэн караокены өрөө байсан байхгүй юу? Дотор нь хөлтөг караокены өрөө байдаг шүү дээ буудантай. Тим өрөөнд дотор бид нар ингээл уулзаал юм яриад. Тэгээ гана ахынхаа студийн өрөөнд бас ингээл юм яриад гаач ахын студид дээр очивол. Тэгээд анхандаа бид нар нэг дууны клип гаргаад анхны юм гэдэг утгаараа айгуугаа бүх юм гоё. Манай анхны тоглолтын дээр маш олон урлагийнхан баг орой болгон ингээд бид нар дээр цэцэг набортой ирдэг. Тэгээ орой болгон ингээд цэцэг набортой ирдэг. Ингээд бүх урлагийнхан маань ирж манай тоглолтыг үзээ. Тэгэд айгүй бидний дэмжсэн. Тэгээ тэр олон хүмүүсийн гоё дэмжсэн сэтгэлийн урманд бас бид бүхэн үдий зэрэгтэй бас байгаа болоо гэж бас их боддог. Тэгээ бид нар боловсрол суугтлуудтай хамтраад 3 найз гэдэг төслийг бас амжилттай хэрэгжүүлсэн. Тэр маань үзэгчдэд түрээ 40 анги гарсны дараа бид нар нэг ангит 3 найз яасан байх нь гэдэг киног хийсэн. Дараа нь Хотын залуус гэж кино, олон ангит кино хийсэн. За тэгэл 3 найз эргэж ирсэн. Тэгээд хамгийн сүүлийн анги төсгөлийн файнал ангийг хийсэн. За ингээл тэгээ эмоц амтлахаараа бид нар одоогийн байдлаар яг тоолж үзээг нь бас нэг 10 хэдэн шоу тоглолт дэлгэцийн тайсны бүрийн хэмжээний тоглолт хийсэн байна. Одоо бидний зорж байгаа юм эх хонд бид нар нэг драмын жүжиг хийх гээд одоо зохиол юмныхаа захиалгыг өгчөөд ингэ байж байгаа. Драмын нэг сайхан жүжиг залуучуудаа зориулсан. Яг одоо байгаа нийгэм тулгамж байгаа асуудлуудыг хөндсөн сайхан драмын жүжиг хийж бодож байна МУСТА продакшн. Дэлгэцийн бүрийн хэмжээний нэг сайхан уран сайхны киноны зурганд орох гэж байна. За тэгэл мэдээж шоу тоглолтуудаа хийн. Хажуугаар нь за Тэмкан хувь уран бүтээлч бас өөрийнхөө хувийн одоо кино мөн ганц нэг юм бас тоглоо явж байна. Тэгээд уран бүтээл бол их сайхан ариун өрнөөл байна. Одоо таны одоо амьдралтаа хийжсэн хамгийн эрсдэлтэй алхам юу байсан бэ? Эргээд зүгээр харахад л тэр нэр амар юу байсан шүү гэж хүн боддог болохоос биш. Ер нь алхам тутамдлын эрсдэлтэй юм тулгарч байгаа шүү хүнд те ер нь ямар ч эрсдэлгүй ашиг авчирдаг бизнес гэж байхгүй гэдэг шиг ямар ч эрсдэл туулахгүйгээр амжилтанд хүрнэ гэж бас байхгүй шүү дээ те. Харин эрсдлийг давж гарч чаддаг байж ич дараа нь амжилтанд хүрэх байх. Юу таныг хамгийн их аз жаргалтай болгодог вэ? За гоё асуулт байна те. Тэгэхээр одоогийн байдлаар Тэмкагийн хамгийн аз жаргалтай байлгаж байгаа зүйл маань сайхан бүрэн бүтэн гэр бүл маань байна. Миний сайхан ажлын хамт олон маань байна те. Тэгээд олон зүйл байна л да ингээл яриад байвал. Зөндөө нэг л зүйл гэсэн юм чинь хамгийн нэгдүгürt нэгэ зүгээр бодохоор бүрэн бүтэн байгаа гэр бүл маань юм уу да. За баярлалаа. Тэгээ гэр бүлийн бас аз жаргал, эрүүл энхийг хүсэн өрөө. Тэгээд мэдээж одоо залуу улсууд юм чинь тэгээд өнөр өдгөн айл болоорой гэдэг эрүүлэг бол Монгол хүн болгон өргөдөн штэ. Болно өшөө олуулаа болох юмсан. Одоо тэгээд нөгөө эрчүүд чинь биднэрт яг одоо өгдгөө ингээд зүгээр одоогийн хөвгтгийгээд юм л шүү дээ. Одоо бид 3 хөвгттэй байна. Тэгээд одоо миний санаа бол 4 5 6 7 гэж явмаар л байна зүгээр. Тэгээ бас манай ч өөрөө жүжигчин мэрэгчлээ эмэгтэй хүн болохоор. Тэгээ бас ингээл нэг төрчл араас нь би хандаа анхаарал барайл ингээл форумд орох гэж идэл дахиад ингээ тийм бас нэг цаг хугацаа юмнууд байх шиг байна. Гэтэ ямар ч байсан хүчин зүтгэнэ гэж байгаа. За амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд яриага дахиад хэсгээ хором завсарлаа. Алганыхээ ток шоуны ивент тэтгэгч Тоглог шоп дэлгүүр хамгийн хямд бөгөөд чанартай тансаг гэрээхэн бүтээгдэхүүнийг та Home Plaza улсын их дэлгүүр дэх манай салбараас сонгоорой. Тоглог шоп дэлгүүр. Хөтлөгчийн хувцсыг бие брэнд нэргүй фэшн. Алганыхээ ток шоу үргэлжлэн хүрч байна үзэгчтэй. Бид энэ өдөр жүжигчин Тэмка буюу Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Тэмүүжинтэй ярилцаж байгаа. За тэгэхээр энэ хэсэгт бол мэдээж одоо бусдаас ялгарсан таны давуу талын талаар илүү ярилцдаг. Тэгэхээр Тэмкагийн одоо дахин давтагдшгүй бусдаас ялгардаг онцлог ер нь юу байдаг болоо?
За наа чи одоо бас айхтар бодож байгааг л юм байна л да. Би зүгээр нэг ийм зүйлийг их бодож явдیں۔ Хүн хизээч нэг хэвэндээ байхгүй. Тэ? Хүн хизээч нэг хэвэндээ байхгүй. Гэхдээ хэн байснаа хизээч мартаж болохгүй гэж. Энэ миний амьдралын яг алтан зарчим байхгүй. Энэгээрээ би үгтэй найз нөхөд хамт олон ах дүүнэр одоо төрөл төрөсөд аав ээж үтгээс би яг л тийм юугаараа байдаг те. Би хүүхдэн л бол хүүхдээрээ байдаг. Найз нь бол найзаараа, дүүн л бол дүүгээрээ, ах нь л бол ахаараа яг л тийм байдаг. Тэгэхээр яг энэ зарчмаараа ингээд бодоход бол яг миний нэг яг энэ зарчмыг нэг амьдралынхаа голоо болгосон тэр зан, тэр нэг одоо шудраг байдал гэх юм уу те. Ямар нэгэн зүйл төр би одоо юм худлаад үрээсгээд хуурамч байгаад эсвэл хүндэд ойлгоноод нэг тийм байж чаддгүй л дээ. Тэр зангаасаа болоод ч гэдэг юм бас маш их алддаг. Энийг бас маш их хүмүүс хэлдэг. Тэмка чи энэ гой боломжийг яагаа ингэж алдав. Чи тэр хүн зүгээр тэгж хэлээл болох байсан шүү дээ ч гэдэг юм уу. Би яг үнэхээр тэгж худлаа хэлж чаддгүй. Эсвэл хүнд худлаад ойлгож чаддгүй. Эсвэл өстой хүний царайраа гарч байгаа худлаа инээмсгэлж байлдуулж чаддгүй. Одоо нэг юм унган одоо нэг гэр бүлээс хүмүүжилж өссөн өөрийн нэг юм гэр бүлийн хүмүүжил миний өөрийн унган характер нэг юм шулуун шударгатай юу гэдэг юм хүний нүүрэн дээр шууд талчдаг нэг юм зам байдаг байхгүй. Энэ маань миний бас нэг юм дахин давтагдчихгүй юм болов би тэгж боддог. Тэгээд энэ зангаасаа болоод ч гэсэн маш олон боломжтой сайн сайхан болох байсан зүйлүүдийг болгоогүй байх. Гэхдээ би тэгж боддтой. Тэгж олсон амжилт, тэгж олсон юу гэдэг юм бол хүнд юм болохгүй бах тийм. Яг л үнэн мөнөөр нь яваад шударгаар сайхан зүтгээд, шударгаар хэлээд ингэ явсан зүйлүүд нь илүү өөрт нь тэг юу гэдэг зөв ирэх байх л гэж боддог байхгүй. Тэгэхээр энэ миний идеал, энэ үзэл бодол маань өөрөө нэг юм дахин давтагдчихгүй зан чанар маань юм болоо да. Баг тойргийн балер Тэмкагээ түрүү нэг хальт дурдсан л та. Тэгээд яагаад ч юм би нэвтрүүлгийнхаа зохиолыг бичиж сууж байхдаа энэ 40 мянгатын хөтөлгүүр цирк хавар өссөн хүмүүс ер нь бол ингээд нөгөө хотын соёлыг түгээгч тэгээд тэнд бол нөгөө Улаанбаатар хотын бас нэг унган иргэд гэдэг тийм өнцгөөс хүмүүс их хандах дуртай байгаад байгаа шүү гэдэг. Тэгээд юу хэлэх гээд байна вэ гэхээр хотын соёл гэдэг талаас үзэгчдэд нэг яг өөрийнхөө тэр өссөн төрсөн орчин тий амьдралын хэм маягийн тэр соёлоос манай үзэгчдэд нэг урайлгыг хүргээч гэж хүсмээр байна л да. Яагаад гэвэл бид өнөөдөр аюу том хотод амьдраад ажиллаад байгаа хэрнээ өөрсдөө хотын иргэн гэж бодоод байгаа хэрнээ яг хотын иргэн байхад бэлтгэгдээгүй хүмүүс маш олон байдаг. Адаглал нөгөө уртлын машин явааг байхад араас сигналддаг жолооч нар бол замаар дүүрэн байх жишээтэй тийм ээ. Олон хүмүүс ярьдаг штэ нэг тий янз янзын талаас нь л ярьдаг. Би зөв өөрийнхөө өсөд төрсөн үеийг ингээ боддог байхгүй. Бид нэрийг жоохон бахад хагасаа өдөр илүү бүтэнсээ өдрийн орой дээ тэгээ сигналдад хогны машин ирдэг гэсэн байхгүй. Тэгэхээр айлууд бүгд хөөе минийхөө хогоо гаваад гараараа гэдэг. Тэгээ хогийн савтаа хогоо бараагаараа хогны машин ахт авиж идэв. Хогны машин руу ачаад бүх айлыг ингээ хог гаргаад ачаад аваад байдаг. Гадаа ямар ч бункер байгаагүй. Бункертэй айлууд нь бункер руу байдаг гэсэн баг. Манай баг тойрог бол тийм байсан. Тэгээ баг тойрог 40 мянгатаар би өөрөө эмээгийнх маань баг тойрогт герман 40 мянгатад сургууль маань 23. Тэгэл яг ерөөсө тэр хавар өссөн. Зүгээр хажуу айл нь хаалганд тогшоод утас ч байна ах нь ороод нэг яриад ёо тэг гэ тэ бид нар гадаа тоглож байгаа нэг давхрынхаа айлын хаалганд тогшоод хичээ ус гаргаад өгөөч гэ дөрөв давхар руу гэрлүү оруул ээж аав нэгэнд ороод төчлөө одоо орох гаргадаг байхгүй буцааж тэгэхээр нөө айлын ус уудаг бид нар нөгөө хөршийн холбоо сайтай байрны дарга явж ингээд хүүхдүүд чихэр идсэн чихрийн цасаа хаяхгүй тэргээ эвкэд кармаалдаг тийм байсан байхгүй бид намаа жоохон бахад лагер магер дээр бүр хог аяж болдгоо тэр яг тэр ногоон бүс гээл цуслан дээр тэг яг тэгээ зүр тэр ингээд ухтгунаараа аваад үцхээр одоо зүгээр амар гоё байшин байна те үнэхээр гоё байшин лифт мифттэй гоё гадна тогчлол ямар гоё юм тэгээ тийм байшин дотор хажуу айл нэг хажуу айлаа танихгүй тэгснэ орцондоо ингээд гялууртаа хогоо тавьсан баг тэгэл энэс л нэг юм жижиг зүр хогоо тавих асуудлаас л хотын соёл гэдэг зүйл нь эхлэх баг л та тэгээ нэг залуу фейс дээр бичсэн байсан нөө хажууд нь хогоо гараад тавьсан байх нь хаалганд тогшоод энэ танаа хогоо үстэй яага хогоо тавьчихсан гэсэн чи юу гэсэн үг юм наач гэрт үнэртэй дээ гэсэн юм тэгээ энэ чи бид нар ингээ хортороор явахдаа үнэрлээд байх юм уу гэдэг нэг залуу фейс дээр бичсэн байхгүй тэгэхээр тэрэн шиг жижигхэн зүгээр хог асах гэдэг асуудлаас л одоо хотын соёл маань эхлэх юм болов уу тий тэгээ тэрнээс тэр чинь машин замын хөдөлгөөн явууны юм уу зүүнд яруул зөндөл юм байгаа байх тий жижигхэн зүгээр байрны хөршийн хажуу айлын холбооноос л ингээд жишээлхэд бид нар бол манай нөгөө өөдөөс арсан байрны нэгдүгээр орчны нэг давхрын нөгөө оржмагийн банд зоргоо чамтай өчтөр тоглосон уу гэдэг ингээд гэрийнхэн байраараа тэгдэг те бүгд мэддэг. Тийм байсан минь надад их гой санагддаг. Миний бидний хүүхэд нас чи яг нэг
социализмын үеэр яг дуусч ирсэн шүү дээ. Нэг картын бараа мараа гэл те. Яг тэр үеэр ингээ байсан болохоор их гой санагддаг. Тэгээд нийгэм нь өөр байсан ч гэсэн бас их гой хэрэгтэй юм байсан юм болов уу гэж боддог. Бас авах юм байдаг шүү. Тийм нэг соёлонтой нэг хөөрхөн байсан. Хог бити аяж идэр гэл. Тэр чи бидний жоохон хагасаан хичээл ордог гэсэн байхгүй юу? Ажлын 6 өдөрт байсан юм чинь. Тэгээ хагасаан хичээл амраад явхад багш хөөй маргааш усанд ороод ирээрэй гэдэг байсан. Тэр дулсанд орохгүй явдаг байсан. Яас. Цамцны зах шалгана, хумс шалгана, цайн ханцуу шалгана тий. Тэгэл удахаар бас нэг ариун цэвэр талаас өөрхий хэцүү л байсан юм шиг байна. Хамтлаг дотроо бол хамгийн ганган юм байсан юм шиг үлээ шүү. Ер нь багасаа нөгөө телевизээр гарцсан болохоор стил имиж тэр цэвэрч нямба байдал одоо хувцлалтын хувьд арай жоох илүү мэдрэмжтэй байсан уу? Манай хамтлагийн хамгийн гайхал нь баяраа шүү дээ. Гар хурамда юу ч зүгээд байгаа тий. Хүзүү мүзүүд нь гिचнэж зүүлд байгаа. Энэ мэндээс нь ямар ч хинж мэнж унжаад байгаа тий. Манай хамтлагийн хамгийн гайхал нь баяраа байхгүй. Ийм ч чирэгдэн шүү дээ. Тэгсэн чинь ийм байхгүй хамгийн баяраа хамгийн гайхал байхгүй. Тэгээ бид нар маазарч ийсэн охин нүгдээ. Темка 40 мянгат. Тамира бас юу нэх тээврийн төвчнөө тий. 46 дугаар ороо гэж боддог лөө тий. Бас тээврийн төвчнөх. Байн алдарчин модны хоёрых. Баяраач бахан үзтээ. Хөтөнийг гоо бахан. Тэгээд нөгөөхөө шаалаад тэгээд хөөрхий юм ярьсан чи хамтлагаараа гэл буу халаад энэ улс орон ер нь ирээдүйд хөгжих мөгжих гэл юм яриа гэсэн чи манай баяраад гэсэн. Тийш тийм улс орон юм жоо хөгжихгүй байгаа байхгүй. Энэ дархан эрдэнэд ийм том хотууд руугаа хурдны галтрыг тавьмаар байгаа байхгүй тий бахан мангаар үг. Өөрийгөө байсан багангаар бас галтрыг тавиулах гэж хурдны галтрыг тавиулах. Тэгээ өгтлээ нэгжсэн. Нэттэй. За тэгээд мэдээж одоо зочинтойгоо дурсамж, оюутан цаг, бага нас гэр бүл яриад ах юм бол нэлээд их сэдвийг ярина. Тэгээд өнөөдөр бол нөгөө гэр бүлийн хүний талаарч гэдэг юм уу, хувийн амьдрал руу бас хитрхи орж асуусангүй. Ягаад гэх юм бол одоо энэ сэдвээр тэртээ тэргүй нийгэмд байдаг, төрөл бүрийн мэдээ гардаг маш олон удаа ярьдаг учраас бас арай жоох өөр яриаг өрнүүлэе гэж бодсон юм а. Тэгээд тэр зорилго маань бэлсэсгийг бол мэдэхгүй байна. Алганыхэд ирсэн зочин болгон бас үзэгчдэд хүрэхийг хүсэж байгаа нэг слог үгийг бичиж үлдээгээд гарын үсгээд зурдаг. Тэгээд та манай нэвтрүүлэгт орсныхоо баталгааг үлдээнэ өө. Гарын үсэг гэж баахан бараг уран зураг шиг юм хийдэм байж та. За ингээд үзэгч та бүхэнд бас зочныхоо үлдээс үгийг харуулъя. Хүн та хүн байх хэрэгтэй гэсэн ерөнхий слог юм шиг хэрнээ дотроо бас нэлээд том философи явж байгаа ийм үгийг өнөөдрийн зочин маань бичиж үлдээсэн байна. За тэгээд бидний ярилцлагын цаг ерөнхийдөө өндөрлөх төхөж байна. Мэдээж одоо уран бүтээлийн яриагаа эхлүүлсэн учраас уран бүтээлээрээ бас яриагаа төгсөх нь илүү оновчтой байхаа гэж бодож байна. 5 дугаар сард бол шинэ киногоороо мэдээж үзэгчтэй уулзах нь байна. Тэгээд киног бол одоо нөгөө гарсны дараа үзэгчд очиод сайхан дүн тавина шүү дээ. Ер нь тэгэх 5 сарын 30-наас бүх кинотеатруудаар нээлттэй их 5 гарсан байлаа. Тэгээд 100 жилийн эм оруулах гэдэг уран сайхны кино маань бол бүх орон даяар нээлттэй хийн. За тэгээд энэ хүү кинонд миний би болон содураад тоглодог маа жүжигчин оч гэрэл. За мөн нөгөө Жамка гэд байдаг та жижигхэн битээ маа. Жамка маань бас ингээд бид гол дүртэн тоглосон байгаа. Тэгээ манай маск продакшны MC ах маань. За тэгээд чин санаа гэж сайхан жүжигчин залуу бай, сайхан бие хаатай, боди биетэй, сайхан залуу бай. Чин санаа тоглосон байгаа. За тэгээд мөн бас олон сайхан залуу уран бүтээлчд хамтарч ажиллаж тоглосон нэг юм сайхан кино. Үзэгчд хүртэл болох байх. Тэгээд та бүхэн бас ирж үзээрэй. Тэгээд ямар ч үсэн үзэгчдэд нэгийг бодогдуулсан бас хэлэх санаатай үнэхээр бас чанарын шаардлага мэрэгжлийн төвшөнд шаардлага хангасан юм кино болж байгаа гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээд би ч гэсэн бас өөрөө киногоо үзэхэд яд хүлээж байна. Одоо Темка гэдэг жүжигчин хүн, Темка гэдэг уран бүтээлч хүн одоо үргэлж үзэгч та бүхнийхээ одоо алга туршилтаар уран зориг авдаг учраас мэдээж үзэгч та бүхэндээ үргэлж мэрэгжлийн хэмжээний чанартай сайн уран бүтээлүүдийг хийж хүрэхийн төлөөлөлт зорж явах болно. За баярлалаа. Тэгээд өнөөдөр бас тань байгаа гэсэн. За тэгэхээр Алганыхээ ток шоуны ерөнхий ивент тэтгэгчээр гэр ахуйн байгууллагын тоглох шоу бүтээлгүүр маань ажилладаг. Тэгээд ер нь Алганыхээгийн зочид амрах шаардлагатай дандаа тийм завгүй хөдөлмөрлөдөг бусдаас ялгарсан улсууд байдаг учраас манай зочдыг сайн амраарай гэдэг энэ орд ирний хэрэгслийг баярлалаа. Их нэртэй яваач ч өгөөрэй. За баярлалаа.
Үзэгчдээ алганыхээ ток шоуны шинэ дугаарыг та бүхэндээ хүргэлээ. Өнөөдрийн зочны үг түгээр аялсан энэ хорон мөч та бүхэндээс таалагдсан байх болтугай гэж итгэж байна. Дараагийн дугаарт шинэ зочинтой шинэ уур амьсгалаар дахин уулзлаа. Түр баяртай. Энэ ертөнцийн бүхэл хүмүүс дахин давтагдашгүйгээр бүтээгдсэн. Цаг хугацаа өнгөрч, улирал бүхэн эргэвч, хүн бүр өөр өөр. Бусдаас амжилтаараа ялгарсан эрхмүүдтэй бид ярилцаж, тэдний бусдаас ялгарсан түүхийг хүүрнэх болно. Алганы миньхээ арилшгүй, гурууны миньхээ хувиршгүй, өндөгний миньхээ өөрчлөгдөшгүй. Минийхээ минийх. Энэ бол алганыхээ ток шоу.